За Монгол Улсын 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл дахиад өөрчлөлт оруулах 22-оос биш 23-оос 24 оны төсвийн төсөөллийн тухай хувьд өөрчлөлт оруулах энэ одоо асуудал орж ирж байна. За тэгэхээр энэ дээр бас тодруулж асуух саналаа хэлэх нэг хэд хэдэн асуулт байна. За өчигдрийн байнгын орооны хуралдаануудыг ингээ харж яхад энэ цалинтай холбоотой асуудал нэлээ маргаан дагуулах шинжтэй болоод ирж байна. Ямар асуудал ихлээр энэ боловсруулалтын байгууллага тэр дундаа энэ сургууль цэцэрлэгийн багш нарын цалин нэмэгдүүлсэн. Хоёрдугаар удирлаас цалин нэмэгдсэн. Багш нар маш их баяртай байна лээ орон нутагт. За тэгээд эн чин яг одоо заримдаа бол энэ буруу ч юм шиг ингээд зүйл яригадаад байгаа. Тэгэхээр өөр арга байхгүй. Энэ хүүхдүүдийнхэн боловсруулалт руу явж байгаа энэ хүмүүсийн цалинг нэмэхээс өөр арга байхгүй. Би бол энэ дээр инх хамгаалалтын сайд дээр бол баярлж байгаа. Ямар нэгэн аргаар тэгээ хууль зөрчөөгүүд энэ асуудлуудаа нэмээ явах нь зөв. За манай эрүүл мэндийн салбар дээр ихээр энэ гүйцэтгэлийн санхүүжилт гэдэг одоо эрүүл мэндийн салбарын санхүүгийн тогтолцоог өөрчилсөн энэ одоо зүйл хотод бол ороод явж байгаа. Хүмүүсийн одоо цалин цаван дээр эмч шимлэгийн ажилтнуудын цалин цаваад нэмэгдээ явж илээ. А хөдөө орон нутагт энэ хараахан хэрэгжиж эхлэв гэв. Энэ чухам хаана яагаад удаад байгаа юм бэ? Одоо тэр улсын төсөв хэлцэж яхад бид нар батлаад явуулсан нэг иргэнээр тооцох санхүүжилтийг хоёр дахин нэмэгдүүлээд оруулсан. Нэгдүгээр удирал дуусаад хоёрдугаар удирал талдаа ороод явж байгаа энэ асуудал огт шийдэгдэхгүй байна. Бах байдаг хуучнаараа байна. Энэ асуудал яагаад ингэж хурдан шийдэгдэхгүй байгаа юм бэ? Энэ асуудал шийдэл нь нийгмийн бодлогын байнгын орон дээр гараад төсөвдөр хилцээд ингээ баталцсан асуудал яагаад хэрэгжихгүй байна? Энд нэг хариулт авъя. За дараагийн асуудал бол энэ ТЗ буюу төрийн захиргааны албан хаагчид гээд нэг хүнд хүмүүс байна. Авж байгаа гар дээр авж байгаа цалинч байхгүй. За тэгээд ТЗ-гийн 3-аар цалинчж байгаа хүн гар дээр нэг 550 сая төгрөг аваад байж байгаа. Тэгэхээр энэ асуудал ирэх жилүүдэд энэ цалин нэмэх асуудлыг зайлшгүй ярихгүй бол төрийн албан хаагч ялангуяа ТЗ-гийн одоо босоо биш хэвтээ тогтолцоогоор ажиллаж байгаа хүмүүсийн асуудал нэлээд хүнд байна шүү. Ажилтдаг хүн байхгүй. Хөдөө аж ахуйн тасагт 3 хүн гуруулаа байхгүй. Мал эмнэлгийн тасаг дээр байгаа тэр мал эмнэлгийн байцаагч, дархвар зүүч хоёр нь хоёулаа байхгүй. Сумдууд зөндөө байна. Ийм бага цалинтай үед ажиллах боломжтой ч алга. Дээрээш нь тэр төрийн албан хаагчийн шалгалт гэж одоо дааж давшгүй том өндөр шалгууртай шалгалт аваад байдаг. Тэгээ энэ асуудлыг одоо ирэх жилийн энэ төсвийн төсөөлөл дээр яаж оруулж ирж байгаа юм бэ? Одоо энэ цалингууд чинь ер нь бол асуудал дагууллаад инфляци асар өндөр байгаа. Төгрөгийн худалдаа авах чадвар гэж юм юу ч байхгүй болсон. 100 мянган төгрөгөнд ирдэг юм байхгүй болсон. Юмны үн бол замаа алтал өссөн. Бензиний үн ихдээ ойрхон 4 дахин нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ дээр энэ төсвийн төсөөлөл дээр яаж оруулж цалин яаж оруулж ирж байгаа юм бэ гэсэн ийм хоёр асуултанд хариулт авъя. А болтын жохлон сангийн сайд. За туван гишүүний асуултанд хариулъя. Тод толтой холбоотой өөрчлөлт орж байгаа төсвийн хүрээнтэй бас шууд холбоогүй олон асуулт явуулчихлаа. Би өөрөө төсвийн хүрээтэй холбоотой асуултанд хариулъя. Энэ удаагийн тод толтоор та бүхэн мэдж байгаа юунд орж байгаа өөрчлөлтүүдийг бид хэмнэлтийн горим руу орох шаардлагатай байгаа. Энэ удаагийн одоо богино хугацаанд гэж бидний харж байгаа валютын нөөцийн энэ шоконд засгийн газрын зүгээс бид яаж одоо нэмэр болж чадах ёстой байна вэ? Энэ чиглэлээр энэ юм зорилгоо тавьж төсөв дотор орж ирж байгаа. За тэгэхээр таны сайн асууж байгаа цалинтай холбоотой асуудлууд бол одоо бид удахгүй 5 сарын 1-ээс хойш улсын хурал дээр хэлцэгдэх 23 оны төсөв 24-25 оны төсвийн хүрээний мэдээлэл. За энтэй төсөөлтөй холбоотой за тэрэн дээр янаад асуудлууч нарийн орж ирнэ. За энэ удаагийн төсвийн тодтол маань 22 оных учраас цалингийн асуудлууд бол огт өндөгдөөгүй. Гэхдээ ямар ч байсан таны асуултанд нэмж хариулахад энэ жил тавигдсан бүх одоо цалингийн зардлын хүрээнд бол бүх санхүүжилт ямар ч саадгүй үйгдэж байгаа.
ялангуяа эрүүл мэндийн салбарт хот хотоо гэж ялгалгүй бид санхүүжилтийг бүрэн хийгдээд явж байгаа. За яг тухайн салбарын хувьд одоо хот хотоо хэрхэн яаж хэрэгжиж байгаа талаар эрүүл мэндийн салбараас нь танд одоо дэлгэрэнгүй мэдээлэл өгөх баха. За зочид танилцуулъя. Монголын үндэсний харваачтай холбооны удирдлагууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс цэцэн мэрэгэн ажил намжилтай байхыг хүсэрэе. За цэвэг төржийн тухайн гишүүн тодруулжсан. 1 минут. За мэдж байгаа тодтолоор бол дараа нь орж ирж байгаа асуудлуудыг л мэдж байгаа. Юу гэхээр энэ жилийн тодтол дээр бүгдээр хасах талдаа орж ирж байгаа. Ганцхан тэр өмнө хийсэн алдаагаа засаж ТУ буюу төрийн үйлчлэгийн ажилчдын цалингийн шатлалыг нэг болгоод энэ хүрээндээ цалин нэмэгдээд дээрэс нь тэр нэмэгдлүүдийг нэмж байгаа гэдгийг бол мэдж байгаа. Нийтдээ нэг 98 тэрбум төгрөгийн асуудал орж ирж байгаа. Энэ дээр бол талархаж байгаа одоо хэн оруулж ирж яаж байгааг нь хамаагүй. Энэ дээр бол талархаж байгаа. Харин энэ эх жилийнхаа энэ 23-24 оны төсөлтөө энэ өөрчилж байгаа төсвийн мэдгэлтэй цалингийнхаа асуудлыг оруулж яваарэ гэдгийг л хэлж байгаа. Одоо бол тэр дүүжин тээвэр мэвэр LRT энтер гэд ярьж байгаа. Тэгэхэд тэрэн дээр мөнгө гарч болоод тах шиг байна. Иргэдийнхаа хүмүүсийн амьдралтай амжиргаатай холбоотой асуудлыг шийдэхгүй ядуусын игнэрүү бөөмбөөнөрө орж ийн төрийн албанд ажиллах хөнгүү болж байна л гэж хэлж байгаа. Өглөө. За Дашт тундгийн гамбат гишүүн асуултсан. Чаа нэг сайн сайхан болтол юм яриад ихэ. Энэ төсвөө алдагдалгүй отолч болдгоо мó. Заавал юм алдагдалтай байх хэрэгтэй юм уу? Цаашдаа тэгээ энэ маягаар л үргэлжлээд байх юм уу? Эх ажилла сайн хийж байгаа хийцэн юм шиг тийм.